За тэгэхээр дэлхийн банкны санхүүжилт дээр нийслэлийн 8 дүгрэхт бол нийтдээ 17 цэцэрлэгийг бол Канад модон байрлах хэлбэрээр бол барьж байгаа. За өнөөдрийн байдлаар 14 цэцэрлэгийг бол ашиглалтанд оруулад 14 дахь цэцэрлэг Багнуур дүүргийн 194 дахь цэцэрлэг гэдэг нэртэйгээр ашиглалтанд орж байна. Энэхүү цэцэрлэгийн тухайд бол за 100 хүүхдэд хүлээж авах хүчин чадалтай ч өнөөдрийн байдлаар бол тус дүүргийн 4-5 дахь хорооны 135 хүүхдийг бол хамруулад байгаа юм байна. Сургуулийн өмнөх боловсрал төслийн хүрээнд байгуулж байгаа энэхүү цэцэрлэгүүдийн тухайд Канад модон арга бүтээстэй байдлаар барьсанаас гадна цэцэрлэгийн бүрэн тоног төхөөрөмжтэй гэдгээрээ онцлогтой. Тодруулбал сургалтын орчин буюу хүүхдийн ширээ сандлыг цэвэр мотор хийсэн тоног төхөөрөм цахилгаан хэрэгсэл, хэвс зөөлөн эдлэл доторх болон гаднах тогтоомуудыг төслийн хүрээнд бүрэн нийлүүлжээ. Энэ бол бид нарын хувьд энэ Канад модон цэцэрлэгийг Монгол улсад яг энэ юуны албан газрын зориултаар цэцэрлэгийн зориултаар барьж байгаа нь анхны удаагаа ингэж барьж байгаа. Тэгэхээр энэ бол бас яг цэцэрлэг барьсан компаниудын хувьд бол бас үнэхээр энэ шин технологид суралцж байгаа, нэвтрүүлж байгаа ийм үйл явц болсон. Бид нар уг нь бол бүх цэцэрлэгүүдэд 9 сарын 1 гэхэд нээх ийм зорилготойгоор төслийн зүгээс ажилласан боловч үнэхээр энэ нөгөө одоо зураг төсөл мөн энэ Багнуур дүүрэг бол их онцлог дүүрэг. Ялангуяа Багнуур дүүргийн 4-5 дугаар хорооны хүүхдүүд бол бүрэн хамрагдаж эхэлж байна. Энтэй уялдуулаад ер нь бол 135 хүүхэд хамруулахаас гадна дээр нь бас 20 гаруй одоо ажлын байр бий болж байна. Одоо удирдлагаас нь ахуулаад үйлчлэгээний одоо ажлын байрууд гарч байгаагаар бол тухайн одоо орон нутгийн ажил хөдөлмөр эрхлэх хүсуудад бол их боломж үүсэж байна. Энэ хүүхдүүд бас хамрагдж байгаа нэг тал нь бол бас эдгээр эцэг эхчүүд нь бас одоо өрхийн орлогоо дэвшлүүлэх боломж буюу ажил хөдөлмөр эрхлэх ийм боломжтой бас болж байгаагаар нэг онцлог байна. Энэхүү төслийн гол зорилго нь хүн амын өсөлтийг сургуулийн өмнөх боловсралтай холбож цэцэрлэгт хамрагдах боломжгүй хүүхэд олонтаа байдаг газруудыг сонгон байгуулжээ. Тодруулбал Багнуур дүүргийн хэмжээнд нийт 5 цэцэрлэгтэй байсан бөгөөд нийт цэцэрлэгийн насны хүүхдийн 70% нь цэцэрлэгт хамрагдаж байжээ. Харин Канад технологиор орчин үеийн стандартад нийцсэн цэцэрлэг байгуулснаар Багнуур дүүргийн 4-5 дугаар хорооны 2-5 насны хүүхдүүдийн 135 нь гэртээ биш цэцэрлэгт хүмүүжих болж байгаа юм а. Мөн огт цэцэрлэгт хамрагдаж байгаагүй хүүхдүүдийг хамруулж байгаа гэдгээрээ сургуулийн өмнөх боловсрал төслийн гол зорилго оршиж байна. Манай хамгийн онцлог нь гэвэл одоо дүүргийнхаа төвөөс хол боловч одоо төвийн шугамда холбогдоагүй. Гэхдээ цахилгаан тохоогоор одоо халдаг төвийн цэцэрлэгээс тутгааргүй одоо тийм сайхан барилга цэцэрлэгтэй болсон. Төвийн цэцэрлэгүүд маань нэлээд ачаалльтай, хүүхэд нь одоо бахуртай эмчгүй. Одоо тэр учраас энэ гэр оролтой бас цэцэрлэг байгуулах ажлаас нэлээд дээрээс сөөцөлдөж аж энэ маань одоо өнөөдөр ашиглалтанд орж байна. За энэ утгаараа бас энэ гэр оролт хүүхдүүдийн одоо хамрагдахгүй байсан хүүхдүүдийн одоо хамрагдалт сайжирч байна гэж ойлгож байна. За тэгээд мөн одоо эцэг эхчүүд гарч ирсэн дээр холоос хүүхдэд зөөх энэ асуудал бас тохирж идэх гэж байгаа юм сайхан таатай юм хэцэл бүрдэж байна. Айгүй гоё тав тухтай тийм цэвэр орчин байна гэдэг эцэг эхчүүд аюу баяр баясгалантай байгаа. Хүүхдүүдэд өөх сонирхолтой байгаа. Улаанбаатар хотын 8 дүрэгт барьж байгаа цэцэрлэгүүдийн тухайд 6 сая ам доллараар харин бусад тоног төхөөрөмжийн тухайд 1.4 сая ам долларын өртөгтэй. Иж бүрэн тавилахтай шин тоног төхөөрөмжтэй цэцэрлэгүүдийг ашиглалтанд оруулснаар хүүхдүүд дээлтэй сургалтын тухтай орчин бүрдүүлж жил бүр нийтдээ 1700 гаруй хүүхэд сургуулийн өмнөх боловсралд хамрагдах боломжтой болж байна. Дэлхийн голлогоос шарын тэнгэр тэгвэл өдөө яан дэр өнөө байх. Алтан дарган уцах гоё шанх.